Ивээн тэтгэгч Монгол Улсын ууган үйлдвэр Сүү хувьцаат компани. Ивээн тэтгэгч өөрийгөө сэргээ. Vala брэнд. Dream Television үзүүлж байна. Clutch Game Show. Сайн байцгаана уу Dream телевизийн хүндэт үзэгчид ээ. Та бүхэндээ та бүхний хайртай хэн бэ? Битүү бүр хэн бэ? Түмээ маань хүрэлцэн ирсэн байна оо. Хай, сайн байцгаана уу? За, өнөөдрөөс хэдүүлээ эхлээд яг 7 хоногийн энэ мөчид уулзцгаах болно. Ямар шоу вэ гэхлээр Clutch Game гэдэг шоугаар хэдүүлээ 7 хоног болгон уулзах нь ээ. Бид бүхний хайртай стримерүүдийг хүрэлцэн ирээд та бүхний дуртай тоглоомоор хэдүүлээ 7 хоног болгон уулзцгаана. Ямар тоглоомууд вэ, Түмээ? За, та бүхний хайртай сая сая тоглогчдын зүрхийг байлдан дагуулсан Roblox, хүссэн зүйлээ барьж болдог, хүссэн хаус, хүссэн гэр, хүссэн бүх ертөнцөө байгуулж болох Minecraft, мэдээж дайны талбар дээр гараад багтайгаа цуг тоглож болох өрсөлдөөнтэй Valorant буюу CS:GO 2, стратеги буюу багийн хүчийг сайн сайжруулж чадах Mobile Legends. За, энэхүү тоглоомуудыг хэдүүлээ 7 хоног болгон дуртай стримертэйгээ тоглоно гэсэн үг ээ. Надтай бол тоглохгүй, би бол тоглохгүй. Би бол та бүхэнтэй хөтлөгч. Би энэ шоуг хөтлөөд та бүхэнтэй гоё ярилцаад явах болно. За, эхний дугаараар хэдүүлээ Minecraft гэдэг тоглоомыг тоглох нь ээ, guys. За, тэгвэл Minecraft-ыг хэн хамгийн сайн тоглодог юм бол хэдүүлээ харцгаая. Эхний стримерээр хэнийг хүрэлцэн оруулах вэ? Түүнтэй тоглох азтай хүүхдүүд хэн байх юм бол хэдүүлээ харцгаая. Би Улаанбаатар бүрэн дунд сургуулийн 9 А-гийн сурагч Ган Эрдэнэ Маргад байна. Намайг Ганц Чинхүсэл гэдэг, 14 настай, Дархануул хотод төрсөн. Ер нь бол манай ээж надад Facebook-ээс хараад хэлсэн. Тэгээд ер нь намайг чимээгүй байдаг болохоор ер нь шинэ юм туршиж үзээч ээ гэж намайг ийшээ оруулсан байдаг юм аа. За, танилцъя. Наа Чинхүсэл гэдэг. Намайг Маргад. За. Намайг энэ студид орж ирэхэд миний насны нэг хүүхэн байсан. Одоо тэгээ бид хоёрыг одоо өрсөлдүүлэх гэж байгаа юм болов уу, тэмцээн хийх юм болов уу гэж ер нь айсан л даа. Гэхдээ ер нь бол хамтран ажиллах байгаасай л гэж найдаж байна. Дэлхийд байхгүй шидэгс үү? Шилдэгс үү? Тэр охиныг би харахдаа бол яг дажгүй тоглолт юм байна л гэж харсан. Ер нь тэр охин бид хоёрын яг тоглох скиллийг харж байгаад л сонгох байх гэж бодож. Ер нь хөвгүүд нэг аймар тоглодог. Тийм болохоор би өөрийгөө бол нэг аймар давуу тоглоно гэж бодохгүй. Ер нь хэн юм гэж. Оппононы CTS байгаа. Ер нь бас хвчлэн Рена Сокос CTS 3-ыг ер нь голчлон үздэг. Өнөөдрийн дугаарын зочин YouTube дээр 424 мянган дагагчтай Чин төгс буюу CTS. 2018 оноос стриминг ертөнцөд хөл тавьж эхэлсэн тэрээр шинэлэг контент, хошин мэдрэмж, эерэг энергиэрээ бусдаас ялгардаг контент бүтээгчдийн нэг юм. Ер нь айж байна. За, сайн уу. За, сайн уу. Чинхүсэл гэдэг. Чин төгс. CTS. Сайн наг маргад. Маргад чин хүслэн гэсэн. А наа чин төгс гэдэг шүү дээ. Тийм. Би ер нь ёстой төсөөлөөгүй хүн орж ирсэн. Тэгэл анх харахад тэгээ үлгэрт ороод ирсэн юм шиг та алдартай хүмүүстэй би ер нь уулзна гэж өөрийгөө бодож байгаагүй. Ёстой гоё байлаа. Таны стрим дандаа үздэг шүү. Өө нээрээ сабаа дарсан шүү дээ би. А тийм үү. За, харъя л та. Дарсан шүү. Оо миний очих. Хэдтэй вэ? 13. 13. 14. 14 хүрч байгаа. Бидний насныхнаас яг үзэж эхэлж байгаа даа. Би 10 10-аас үзэж ирсэн. 10-аас үзэж эхэлсэн. Яа. Нэг эрэгтэй, нэг эмэгтэй байгаа юм чи одоо охинтойгоо л нэг баг бол. Тэгэл Би ганцаар нэг үзвэл юу гэж бодож байна? Та ганцаар болохгүй. А нээрээ тэгэж бас болох байсан юм шиг. Гэхдээ тэгэхээр чинь сонин юм биш үү? Надтай цуг тоглох нь сонин юм биш үү? Аа чи ботоо ойлаа л баг болчих л. Ойлоо болчихно сте. Өө ямар аймар хүмүүс. Хоёр хоорондоо тоглох юм лээ. Би илүү. Тий. Би сая 3 4 даалсан. Багаа хуваарилахдаа CTS намайг багтаасан. Ер нь бол гоё байсан, ер нь догдолсон. Та ер нь Minecraft хэр их тоглодог вэ? Minecraft уу нэлээд тоглоно шүү дээ. Тоглодог байсан. Minecraft үзэн Жиж. Тэгээд нэг арал дээр ер нь бол хоёр баг хуваагдаад л хоорондоо үзсэн юм л. Тийм үү. Аа. Тэгээд өөр хүн байгаа юм уу? Тэгээд хоёр хэсэг нэг үзсэн. Зоо зоо. Яагаад аа юм? Аха. Би барахаа. За за. Ер нь бол юу байгаа? Дахиад нэг хүн байгаа. Тэгээд 2 эсрэг 2 үзнэ. За. Надтай хамт тоглох хүнийг урьж байна. За. Өөрөө хөтлөгч болсон. Эмэгтэй стримерүүдийн төлөөлөл, хөөрхөн царай, эгдүүтэй зангаараа үзэгчдийг татсан Охима. Тэрээр Kick платформ дээр хамгийн олон контент бүтээгч юм. Түүний бусад стримерүүдтэй хамтарсан сонирхолтой challenge ASMR контент нь хүүхэд залууст маш их хүрдэг. Охигч мөн. Аа. Тэр хоёр ярьсан. Тэгээд эрэгтэй эмэгтэйгээр байгаа. Танилцаарай. Охима. Чөөслөө. Охима. Надад ингээд ер нь бол дөрвөл очиж байгаа. Тэгээд хоёрын эсрэг хоёр үзээрэй гэсэн. Тэгээд сайхан эрэгтэй эмэгтэйгээр аваа гэж. Ер нь Маргадыг авна гэхээр нь за тэгэл би ч угаасаа Батны хожигдохоор болчлоо доо гээл. Бодож байсан чинь дээрээс охин агч бууж ирсэн. Юм хум хайгаад тэгээд ер нь жоох survival төрлийн л байвал гэж бодож байна. Хоёр Хоёр хуваагдаад хоёр хуваагдаад байлдана. Нэгэнтэйгээ байлдаад юм хум хайгаад явбал тэг. Та өмнө нь Minecraft тоглосон уу? 3 жилийн өмнө юм уу? Тоглосон шүү дээ. Юмаа санаж байгаа шүү дээ, тий? Тоглож үзээгүй хүн байхгүй. Аа? Та ер нь юмнуудаа мэднэ шүү дээ. Мэднэ шүү дээ. Аюу сайн мэднэ шүү дээ. За. Тэгээ алдахгүй хаа гэж найз. Асуудалгүй хоо. Тэгээд яг эмэгтэйгээр хуваагдсан шударга үстэй. Эсвэл хоёр охинтойгоо хоёулаа нэг нийлээ үзчих юм. Тэгсэн. Хоёр охиноо тэглэж хэлсэн. Эхнийхээ үзчихээд дараа нь тэгэж үзэх юм шүү. Бас тэгж болох лээ. Тийм солигдоод. За ла ла гэж зармиг байна. За. Юутай зармиг? Чихэрлэг бохины амттай нөгөөх нь гүзээлзгэнэ бохины амттай гэнэ. За энэ юм. А бохины амттай юм уу тий? Бохины амттай юм уу тий? За. Хоёуланд нь сонголт байхгүй юм байна. Хоёулаа харин хоёр цэнхэр аваад хоёр охин минь хоёр ягааныг л авчихлаа. Баярлалаа. Үгүй ер нь багын л компьютер тоглоом тоглолт байсан дөө. Тэгэл лаг мундаг том болоод компьютер тоглоом хийдэг хүн болно гэж бодоод байсан. Тэгээд эцэст нь тоглолт хүн болж дууслаа. Заавал ч сайн байгаад байх шаардлагагүй. Гоё хөгжилтэй өөртөө гоё хөгжилтэй тоглож байхад ер нь гоё. Би утасны тоглоом тоглоод компьютер тоглоом тоглолоо. Алхажаар эрэгтэйгээ сонгож идэв. Энэ хоёулаа ингээ баг багаараа та хоёр байраа сольж. Баг багаараа хоорондоо. Хоёулаа ингээ л та. Чамайг болгочих л та. Тэгэл чи бараг надаас илүү юм мэдэх л. Yes. Мэдэх үү. Тийм. Тэгэл чамайг ахлагчаа болгоод хоёулаа. Ямар нэр хүү? Юу гэж. Нэрээ юу хөө? Diamond. Тэг. Тий, Diamond баг. Diamond бага. Манайх сүх боллоо тэгэл. За. Тий. Gold гэж. Gold. Gold. Биднийхээс жоохон мяа болчих юм биш үү? За. Сүх баг нөгөө чинь Diamond баг юм уу? Тэгвэл Diamond нь сүх баг. За нэрээ сонгосон тэгээд тоглоом эхлэх үү? Эхлэе да. Эхлэе. За ёо. Тоглоомын дүрэм хоёр багийн тус тусын арал дээр блокон авдар байна. Дотор нь нууц бичиг бий. Эхлээд багийн гишүүд тэрхүү нууц бичгээ хамгаалах зэвсгээ цуглуулна. Хугацаа 20 минут. Хамгийн түрүүнд хамгаалалтыг эвдэн бичгийг олсон баг ялагч болно. За манайхаа явах. За манайхаа. Хоёулаа ийш юм шүү. Ой нааша өөй. Diamond гэсэн тал руугаа. Нааша нааша. Ийш шүү дээ. Бол газар нутаг чи энд баг. Би нэг тийм сонин живээд байгаа юм шиг санагдаад байгаа. За. Зүгээр зүгээр. Живэхгүй живэхгүй. Ой та яа. Арал. А энд юм биш үү? За. Хар алан юм шүү. Алаад үгүй алаад. Тийм. За алаад. Үгүй энэ модон зодогдохгүй байна. А зодогдсон. За байлдана гэдэг байгаа. За мэдэхгүй хоёул ямар ч гэсэн тэгээд энгийн Minecraft тоглоод модоо аваад эхлэхийн зүг баг. Чи яг ингэ модоо аваад зохигдохгүй шүү дээ. Мод цохигдож штэ. Зөх авсан юм уу та? Авагдаж байгаа. Яагаад надад авагдахгүй бол? Аа энэ бол болж байна. Асуудалгүй л. Тэгээ манай хүнд юм цохигдохгүй юм шиггүй юу? Тийм ээ. Надад юм цохигдохгүй. Юм цохигдохгүй байна. Энэ одоо А одоо цохигдож байна. Окей. Би цохиод байгаа байхгүй юу? Оо ёо. Үгүй надад юм цохигдохгүй байхаа яах вэ? Үгүй манай Чи хаана юм аа? багийн ахлагчийг яаж байгаа юм бэ? Үгүй ингэж тэгэл хийж болохгүй шүү дээ. Аарс. Үгүй. Хоёулаа одоо тэр нөгөө нэг юм хамгаалах ёстой шүү дээ. Хамгаалах Нэг юм аваа шидээд байна энэ. Аа авлаа. Тэр эдгээр шууд дайрч болох юм уу? Шууд дайралт хоёулаа. Өө ёо. Өө ёо ямар. Өө юм тавьж болохгүй байна өө бүр. Үе намайг яаж байгаа юм бэ? Наа зөвхөн дайт хийж байгаа юм уу те? За айл асуудалтай шүү. Энэ үйлдэл л урагштай шүү за. Хөө юу гэж байгаа юм? За чигш. Аа айл асуудалтай байгаа даа нөө түрүүдээ өгч шүү. Нээрээ. Би шууд crafting table-ээр та нар цохилж авна. Тэнд нэр crafting table шидэж өгч болох уу? Үгүй тэнд нэг X харагдаад байх юм. Тэр аа юу вэ? X. Хөө энэ нэг намайг зомби хөөгөөд энэ үхс. Тэнэ. Энд бүр зөгчж байгаа. Хүслийн болж юм ээ. Мэ энийг нэг газар тавьчих. Би надад байгаа. Би хийцэн. Аа өө хийцэн юм уу? Тийм. За. Яг уу. Үгүй манай нөгөө нэг юу хамгаалах ёстой юм маань юу хангалаа. Энэ хавьд байсан юм аа. Ана та намайг олоод ирч чадах уу? Ингээ би чиний хажууд л юм. Аа энэ. Энийг хамгаалах байхгүй юу? А энийг хамгаалах юм уу? Тийм. Энэ энэний доор нөгөө нэг нөгөө шоу муу нэг гэсэн нөгөө бичигчин байгаа байхгүй юу? Тэгэхээр тийм үү. Тийм. Тэгвэл ингээл ингэж л да. Аа тийм. Ер нь дотуур нь ингээд дахиад юм бариарай за юу. Нам бүр тэмцэх юм болов. Оо, ийм ба. Яа, нууц эрдэнэсийг олцсон. Би сүнс болчлоо. Та намайг харж юу? Чи буцаа ирээрэй гинэ. Би дээр ч юм бэ. Аа? Би бүр доош орч чадаад байна. Чи энд хажууд Аа ш. сэсвэрийн тийм болчихлоо. Аа юу лээ. Одоо болж байна уу? Болохгүй юм. Хөө энэ За одоо ч болдгоо. Оо ямар гэлийчтэй юм бэ? За би шууд дайтлаа та. Үгүй хүү юу яриад байгаа? Хүү. Тэгэл намайг зүгээр ганцааранг хамгаал гэсэн юм зодож болохгүй юм чи одоо тэгэл дайтахаас өөр арга байхгүй За маргадаа. Миний санаа бол ийм санаа. Чи намайг олж ирч чадах уу? Чадна. Map-тэй юм чи зүгээр. Хүүрнээс хийцэн байна те. За хоёулаа явнаа. Би сүүл үхцээ. Сая энэ чи боо юм болж байгаа хорно. Наа алдсан шүү дээ. Хэн бэ? Зомби. Юу нэр юм уу? Үн creeper мрипер spider spider ямар их хүнтэй болчихов юмтай болчихов. Үгүй та үхчихвээ. Харин бар дотоод Чи хоолгүй өлсөд байгаа юм уу? Үгүй юм олж идэхээ л юм. Энэ хоёул нэг юм олж идэх үү? За би ч үхсэн болохоор өлсөх болж. Энэ нь үхчихвэл асуудал шийдэх шүү дээ юм шүү дээ. Ой ёо ямар аймар хүн бэ? За юм их чи харсан. Тэнд байсан. Энэ юм. Ма Би юу нэг буруу юм хийгээд байгаа шиг байна. Чи хүслээ. юм бэ? Юу хийгээд байгаа юм бэ? Энэ axe Аа Аа хийцэн. Үгүй за. Оо. За Би чи би өөр Оо. Та зүгээр юмнуудаа барьчих уу? Би бусдыг Дахиад. авна. Аа дахиад оо nice. Зав хийж чадахаар шиг юм зав хийж хүн. Яах юм? Зав хэрэггүй хэрэггүй. Үгүй далайн малад гаруул юм. Ээ хоёр Мэдэхгүй аяга маяга гэж юм. За мэдэхгүй энэ юу лээ? Зав хийсэн. Тэ энэ чи Оо юм. За би нэг зав байна тийч сонирх хоёлаа. Аймар ягаан зав Чулуун байсан. зэвсгийн үелөө орсон байх гэж би бодож байна. Аа би юм идчих. Чулуугаар юм зэвсэг. Ямар цоолоо идчих. Би энэ чаас мах үгүй. Энэ чи бай. За чамд энэ зав ягаан зав байсан шүү. Тэгэхээр дотор нь хоол исэн шүү. Баяа тэгээд өлсөх юм бол дахиад энэ чинээс загас ирэж болно. Тэгээ стик гээд нөө одоо нөгөө хоёр модоо яаж Энэ хоёр загас магас авч идээд тах шиг хоёулаа яагаад идэж Хоёр болохгүй. тийш явсан. Хоёулахандаа одоохондоо өлсөөгүй. Та өлсөж юм уу? Өлсөөгүй юм чи хоёуландаа Би газраас нэг шавга олж. Оо шавга юм. Шавга авч. Манай энэ аймар шавга байсан. Зөндөө юм байгаа юм шүү дээ. Би ч та хамгийн бүх тийм юу нь юу идэв? Item нь юу идэв? Юу маань. Маань. Юу юм? Чи хаанаас юм төмөр юм олоод хийч үү? Төмөр биш, чулуу. Дотор нь юу ч байхгүй. А тийм үү? Оо яана. Нэг Аха. Энэ гэрийг юугаар хамгаалах вэ? Энэ нэг саний хэврэг модоор хамгаалаад энэ хоёр чи ирээ цөм цохиод онгойлгох юм шиг. Үгүй байж. Би дараа нь бүр жоохон байж байгаа чулуун мулуугаар бүр аймар хийчихнэ. Наа чи юм байна уу? Та наадуулаа бараг авчих түү. Би байж л Оо хоол. Одоохондоо юу? Сонсоод байгаа шүү. Үгүй энэ дотроос намайг цохоод байна. Үгүй намайг харуул Явсан үзээ үзээ. Давай давай давай. Энэ хоёр дайх гэж шийдсэн юм уу? Ой, тайван байгаарай. Намайг арлаасаа л юм болох хэрэгтэй байсан баг та. Энийг үзэж Тайван байгаарай хүүхэд. Аа, хоёулаа шууд булхайцаар энэ чинь шууд diamond сэлэм болно. Сэнгэнсэн бухны амттай эрч хүчийг сэргээх Lala брэнд. Ой ёо. Ямар амар хүмүүс вэ? Энэ юу? Diamond Diamond руу нэгтсэн. Chest. Юу юу? Emerald. Аа. За. Нэг сүх хийж аваад. Нүрс. Би тэнд одоо J2 хийгээд Юу чи хувцастай болчихсон юм уу? Хувцасгүй шүү дээ. А чи угаасаа юм байсан байхгүй юу? Угаасаа юм. Тэр энэний доор нь дахиад нэг байрлал байх хэрэгтэй даа. Өө, spawn юу вэ? Monster spawn. Нөгөө явж исэн агуур руу чи хамт явъя гэх юм байлаа. Гэхдээ хоёр 2 минут enchantment хийж амжихгүй хаа. Чулуун юу хийж өгöd байгаа байхгүй юу? Enchantment хийж мэдэх үү? Оо, мэдэх үү те? Юу юм? Нууц өрөөр нь орсон. Жото. Өгцөн үү? Жото жото. За наашаар. Би ингээ яагаад юм бэ? Чам сэлэм байна уу? Аа, энэ юу густаад байж. За хоёулаа одоо энэ хэсгийн бүх чулууг авна. Хоёулаа одоо тэр нөгөө юугаа хамгаалахын тулд чулуу амар сайн хэрэгтэй. За хоёулаа хоолндоо л асуудал 20 минут нөөсч хэрэг бол л да. Ээ, хортой мэдчихлээ. Хоо би нэг юм олчихсон. Энэ юу вэ? Юу вэ? Энэ юу вэ? А наа чи хэрэггүй хэрэггүй хог. Оо, тийм үү? Хог хог. Айл тэрүүгээр хог моглолт өгөх чи. Энэ яг хог мөн энэ надад diamond чиг харагдаад байх юм. Аль хараад ой. Энэ А хог энэ хог. Яа, skeleton нам аллаа. Энэ diamond биш юм уу? Энэ биш биш биш. Нэр юу? Биш биш та. Энэ гоё харагдаад тань чи ороод иртээ. Ороод иртээ юу? Та Энэ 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 Чи намайг орхиоч байгаа юм уу? Би энэ чи үхэж Би байгаа. ард чинь энэ чи энэ чи. Аа за орхиод явдаа яв. Хардаа. Амжилт. Амжилт хүсье. Ийм баг байгаад байгаа юм байна уу? Та бүр доош бараг 22 хасах 22 дээр очихоор л бараг байдаг шүү дээ. Энэ тэгээд яагаад ямар сонин diamond чиг харагдаад байгаа юм. Э энэ наш чихөөг нач айл сонсч. Лавны доод ер нь амар их diamond гэдэг зөө. Тэгэхээр хоёулаа лава олох юм бол ер нь ашигтай гэсэн үг шүү. Яг тийм үржээ би бодчихлоо. Ойлгочлоо. Амар Би ойлгоо. Мартаарай. За шөнө болно хоёулаа шөнө байх юм бол Одоо хоёулаа дараагийн ээлжинд чадвал Хүү ингэ гуцсан чинь лава биш. Хүү энэ хүү энэ нэг л эвгүй газар. Өө хаана өгч юу? Үу ямар сэний юм бэ та? Явж байгаа юм. Орсон чи юу юу намайг очиод дэлбэлж мэлбэлээд. Юу наа чи creeper л байна л та. Та ч уг нь баран да. Egg X. Creeper тухайн. За би энд аль болох нүүрс цуглуулж байна. Надад чинь юм нэг жалтай матай нэг тийм сонин яснууд явж илээ шүү дээ. Наа яснууд чинь дэлбэрч зүгээр л буудад юм уу? Сумаар л бууд. Харсан. Хоёулаа одоо хоёр төмөртэй очих юм бол одоо би нөгөө явж исэн газраасаа төөрцөн. Оо, map аа хараач тий. А нэрээ тийм шүү дээ. Жоохон нүүрс олоод энэ хэн бэ? Хийчихэд ер нь явъя. Нөгөө нүүрс. Би байна. Энэ дээр нэг хүн хэвтэж байна. Миний цогц байна. Миний нөгөө өмнөх амьдралын цогц байна. Яаж би хаашаа орлоо? Би ч одоо 4 5 амьдрал. Миний нөгөө хамаг байдаг юм байхгүй болсон. Та одоо хуучин нөгөө нэг фүрэн суугаа тий. байсан газар Тийш орлоо. дээр Аа за одоо гэс хийж та. Юмнуудаа авна шүү. Тэгээ нөгөө хуучин юм руугаа орчихор чинь намайг дахиад очиод нөгөө нэг юмнууд чи үй бэн хүй нөгөө юм чи би чи. Цуг очъё, цуг очъё, цуг очъё л. Тэгээ цуг болоо, цуг л очиж. Одоо фүрэн хийж тэ яах ч байлаа. Тэгээд Энэ яг миний үүдээс буцаагаад дэлбэлэх гээд нөгөөдөөс хараадах шүүх юм юу гэж бодож байна. Миний энэ байхгүй шүү. Юу? Экспо. Аа, өргөжлүүл ухна ухна байлаа. Та хаана юм? Энэ нүхэн дотор. Мэ чи харанхуй сайгаад байл би чамд орж өгье. Аа. А энэ дор чиний дор. Энэ чи Фүрэнээс хоолоо олж байгаа юм байна. Энэ дор. Чи түрүүл ор миний аж ахуй. Загсаач. Улаан огцоо загсаа. Над нар чи Яа нөө өөрийнхөө хүнийг би яг үхүүлчихээ. Байна уу нөгөөдөг чинь? Байхгүй. Өө ёо хэн бэ? Ямар авуу? Наа чи Яа бүтэлгүй юм болж байгаа. Ямар аваа яа. Би чи. Би над чи барна. Барна. Амжилт. Ёо та юм уу? Та бас үхсэн юм уу? Би түрүү чи ороод. Бүтэхгүй хоёлаа. Энэ хоёр бүтэхгүй бүтэхгүй. Хоёулаа хожиж шүү дээ. Тэр хоёулаа биш хэрэгтэй. Очих чи харна. 20 минутанд хоёулаа Diamond бол асуудалгүй. Хүү энэ дахиад өөр юмнууд явж байна. Яа наад чи яах вэ? Энэ торч өгсөн тий. Хоёулаа гол нь юмаа олох хэрэгтэй байна. Үе аалз аалз. Наа алдчих. Оо ёо ёо тэгээ яагаад одоо Ёо ямар ч зэвсэггүй та нар одоо яах нь вэ? Яах нь вэ? Ой ой ой. Хүү намайг oh my god. Өө ингээд үхчих юм уу? Ёо боль боль. Боль. Боль боль ёо. Гэс үсрээ ёо. Наашаа хоёулаа эндээ өглөө болох юм. Нэ. Наад руу гараад дахиад эндээ. Энэ нөгөө юу яах вэ? Жинг ботоор юу хийж болдгийг хийж болох юм байхгүй юм байна. Хог юм байна. Хүй нэг шорон чамаагүй нэг амбар бэрээд өгөө. Энэ Copper pickaxe хийж болох юм байна. Хөөе ядаж те тулдах зэвсэг мэвсэг бид нар намайг зүгээр мөөг гэдэг юм. Наа удаан чи ирэхгүй. А аль хараа. Хүй яна энэ намайг алаад. Йоо. Наа чин таны нөгөө өгсөн газар чинь байхгүй юу? Эсвэл миний өгсөн газар. Энэ миний хэдэх үл вэ? Э мэдэхгүй би чи би яаж мэдэх вэ? Өө энэ CTS ахын Энэ намайг аймар юмнууд дагаад. Энэ CTS ахын тал руу ороод амьд үлдэх нь өсөж пүү чоорт өгсөн баас. Бах энэ тэр мэм буцмаар санагдсан. Эндээ үүр цайлгана уу би л. Оо тэнд бас Үе. Зүгээр амьд үлдэхийн тулд үүр цайлгана. Аймар юм дагаад. Хоёулаа хамаагүй дээр хоош. Өө энэ үхээ больсон юм уу те? Дэлгэрэл идэг болчихсон юм уу? Маха идэр цус чинь аймар бага биш. Цугтаа чи наач зомби. Босон байх юм уу? Аа за. Бодгоод хоёулаа хамаагүй хоош. Яна. Энерги шүү дээ. Усан дотор зомби юм. Наач сэлж чаддгүй юм уу? Тийм үү? Сэлж За энэ тэгвэл намайг алж чадахгүй л юм биш үү? Өө чи ямар муухай юм намайг авахгүй яасан юм. Copper pickaxe хийсэн. Яа. Яа. Та. Би энэ хичээл удаан өглөө болох болж байна. Хоёулаа зүгээр өглөө болтол нэг амбар мамбар дээр амбар шорон амбар байж. Шорон амбар байж. Тэгэхээр ер нь тэгэхээр шороогоор амбар бариад би яг үхэх гээд тах юм явж байхад юм. Тэгэхээр моднууд би ингээд өөрийнхөө зогцыг ухаад идэх байхгүй юу? Хоёулаа нөгөө хонгил руу очиод юугээ юм авчвал юм авагдана. Харин тийм уг нь тэрийг авчуулч би ч баяжих гээд байна л даа. Энэ хаасаагүй. Оо оо за яг уу би одоо яг вэ? Дээр байгаа юм уу? Аа. Би л өөрийгөө битэмжиллээ. Хоёулаа малгай тооссон. Юу яах вэ? Өөрсдөө яах. Оо яа яа. Үхсэн үү? Үгүй. Чиний хөлөн дээр чи сум биш зоогч. Наанаас чи. Энэ тийм ээ. Аа, хоёулаа малгай. Амьдрал хааяа хэцүү. Юу юу вэ бас? Үгүй намайг нэг юм хаанаас ч юм би бас цохиод юм. Энэ Тийм ээ. Доороос Юу ёо ёо зайлаач та нар. Өө нохой минь ээ чи зайлаач юм. Үе намайг гарах гэхээр гаргахгүй. Энэ чинь ёо замын садаа энэ. Усан дотроос намайг харваад энэ сонин харвдаг юмнууд юу энэ гэхдээ ямар сонин хэцүү байгаа юм бэ? Оо за тань багаарай найз, тань багаарай. Үе. Үе найз биш биш юм уу? Чи яа сонин баг юм. Аа ойлгоцсон. Энэ дээшин ингээ нөгөө улаан юмнууд чинь хоёул ингэж өгсөн зогцснууд юм биш. Тийм шүү дээ. Би нэг юм оо Оо. Нөгөө намайг гүйгээд гүйлээ. Яа энэ аймар юу? Зомби зайлаач. Зайлаач хүн ганцхан HP лээ. Зовж байгаа чинь зайлаач. Ямар шантардаггүй Тэгээс доош явж байгаа юм тий. Тийм доош. Үгүй. Окей, хоёулаа бол урагшлаад Тэр ерөөсөө нэг өө дэлгэрчтэй хүчтэй үгүй. За, байж байгаарай guys. Түр зур байж байгаарай. Нэг юм анхааруулъя. Guys, та нар арай ингээд бүр дэлгэц рүү ингээ ойртож ингээд сууж байгаа юм биш үсттэй. Та нар энэ ардаа ингээд суух юм бол ийм нуруутай болно. Ийм нуруу гоё харагдаж байна уу? Гоё ингээд ихц ингээд суух хэрэгтэй. Хэдүүлээ бөхтөр болж болохгүй. Мэдээч бас тоглоом тоглож байхдаа маш соёлтой байх хэрэгтэй. Хараалын үг хэлэхгүй, маш гоё эерэг энэ энергийг байх хэрэгтэй. Тийм болохоор хэдүүлээ энэ тал дээр анхаарцгаая. За, тоглоом руу үргэлжлүүлцгээе. Let's go. Оо, энэ diamond уу? Энэ diamond уу? Биш ээ, над саяны хог. Нэг юмар төрөл энэ diamond бол. Үгүй энэ Diamond олох хямд. Энэ арай өөр юм харагдаад байна. Энэ diamond. No, миний нэрэлээ. Гарсан. Одоо энэ зомбинуудыг алъя дөө. Оо ёо. Дорой. Чам төмөр юу? Төмөр олдохгүй маа. Сая надад Emerald байсан замаараа тэр bucket ыг CTS тэр манай тал руу. CTS ах үтсэн байх үү? Хөөе, энэ намайг бүр яг ингээд яаж олох вэ? Өнгөрсөн тэгээ шинээр хичихгүй юм энэ тий. No. Би өөрийн юмыг олоод авнаа. Йоо, намайг ингээд За, байж би одоо удахгүй өглөө боллоо энэ өглөөч. Наадах чи өглөө өө ёо зайлаач. Э? Юу юм? Шууд би модоо авлаа тэгвэл. Тийм амархан уу? Хэдэн минутын дараа гэсэн бэ? Ийм яриа зүгээр улаан гараар үзье юу гэж бодчих. Харин энэний дараа хоёр эрэгтэй хоёр эмэгтэйгээрээ бас үзье те. Кальц, D витаминаар баялаг супер суу, супер өсөлт. Яаж бэби зомби байх юм аа. Тэр юу вэ? Энэс нэг тийм Oh no. Туслаарай. Зайлаач. Оо хайлтгүй. Энэ доош Би дээрээс мууж мууж. Аа? Чулуу байна уу? Надад хэдэн чулуу өгчөөч. Амьдрах заяагүй юм бэ. Энэ нэг тийм аймар сонин юмнууд хоорондоо тэгтээ байл ёо ёо. Байлдахгүй надад чинь зомби ирчихсэн. За. Гэхдээ байлдаад байна. Энэ хоёр байлдаад байна. Энэ хоёр. А наад чи За, зомби галаарай. Үгүй аймар сонин Одоо өглөө болох чинь надад Үгүй туулны гуталтай байна уу? Хөлдөж өгөх нь шатаж өгөх нь. Одоо тэнгууд хоёлаа доошо буугаад мод авч. Үгүй энэ ямар хурдан юм бэ хүслэх уу? Цухтаа над Оо ёо өөдөөс аав гараад ирсэн. Чам Аа. За. Өөдөөс Туулны гуталтай. Зомби хүүхдтэй байсан юм бэ. Яг гутлаа мэдэхгүй байна. Юу өсч. Яа. Наад чинь яагаад юм бэ ингээд хоёулан ингэж чинь үгүй наад чи шатахаас өмнө би өөхөх гээд шиг байна. Үгүй. Nice. Хоолой дээр зочин тусч. Намайг шатаагаад унлаа. Тэгэхээр надад яг 5 төмөр өгөөч. Йоо. За юм аа ёо. Хоёулаа тэр нэг сонин агуур орсноос ороод бүр За, зэрэг юм байна уу? Харин тийм юм. Уг нь бол Энүүгээрээ баахан юм. Чам тайлбар copper байгаа юу? Наадахаар armor хийгээч. Шатаж өгөх юм уу? Одоо байлна гэж. Ариун сүнсний нэрийн өмнөөс spider яах нь вэ? Ариун сүнсний нэрийн өмнөөс үү юу гэнэ вэ гэж. Миний загалмайгаа орхицол. За. Яаж зайлаач юм шатдаггүй spider. За, ийшээ Яа, хоёулын гэж маахан дээр нөгөө үсгийн улаан юмнууд нь бүр аймар их болоод байх юм. Алхсан жишгсэн газар болгонд ингээд хоёулын чинь зогссон. Буугаад юм авчаал тэгээд байлдмаар. Байлдах бол. Айл юмгүй байгаа юм шүү дээ. Armor тай skeleton байна. Үгүй хоёулын эднийг барахгүй нэ. Энэ хоёр чинь шалдан байгаа. Хоёулын чинь хажууд нь armor тай бай. Эднэр төмрөөр armor хийчихсэн үү? Төмрөөр хийгээгүй. Арьсаар хийчихсэн бэ л? Үгүй, арьсаар хийгээгүй. За, чулуугаар хийгээд байгаарай. Зэсээр хийсэн. Аа? Зэсээр хийсэн. Болд юм уу? Болж юм. Болж гин. Оо. За хоёул агуур оръё. Тэгвэл агуур оръё. Би шал өөр газар шинээр эхэллээ шүү. Тэгэхээр одоо би налаад өгнө. Эднэр хоосон байж болно. Бид нар хоосон байж болно. Гэхдээ ухаан сийлнэ та нарт. Ухаан сийлнэ. Барахыг харна. Энэ бол те аймар хүчтэй самурайгийн өөдөөс нэг те энэ самурай барь аймар хүчтэй самурайгийн өөдөөс нэг Яа. Энэ оо за яг Яа. Үхээд байх юм бэ. Ай. Манай төгссөн үү? Одоо юм нь эхэллээ. Яг Enderman үхчих вэ? Enderman чи дайрахгүй шүү дээ. Нүд рүү харцсан уу? Аа, наа чи нүд рүү харцсан. Алах гэж оролдсон юм уу? Барахгүй шүү дээ хоёулаа. Та хоёр угаасаа барах. Тэгээ ярьц өөрийнхөө юмыг авч чадахаар байгаа юу? Чадна, ил өгсөн. А ил өгсөн үү те? Тэсээ агуу дотор аймар эвгүй газар өгч чаа. Чүү аль өөрийнх юм авлаа. За. Та дүү намайг олоод ирч чадах уу? Би бол далайн эрэгт Бүр нөгөө юу яахаа бэлчжээ. Мап харагдахаа бэлчжээ ингээд аймар их үхсээр баяцаа. Оо. За ямар ч байсан намайг чадвал олоод ирээрэй за. Би энд ер нь аль болох зэвсэг мэвсэг хийгээд би байж. Тэр аймар том. Чи юу газар байгаа юм уу? Газар доор байгаа юм уу тий? Аха, газар доор юм. Яагаад ч юм би энийг чавхтайгаар хүүнээс хүүгнэ. Чавхтай ёо. Чавхтайгаар чи угаасаа хөөдөл. Худалдаж эхлэр гинэ. Өө новшоо. За энэ чи Яг уу. За одоо хоёулаа Хагаар орж ирлээ би. Юу юм? За дүүгээ олоод ирээ гэлцээрэй. Намайг олоод ир, намайг олоод ир. Үгүй чи нөгөө аймар олон үхсэн юуны юун дээр харагдахгүй нэ. Оо. Скелетноос зугтаах хэрэгтэй байдаг. Би эндээс яаж яаж гарах вэ? Юу энги. Гэс очоод надаа ерөөсөн одоо угаасаа өөр арга алга. Шууд шавгаа нэ. А би та анх үхчээ төрчих гэс үхээ төрчих. Би юм мэдээд. Үхчээ төрч биш. Юм бэлэн байж. Та гэс үхээ төрчих. Чамс үхээ юм уу? Байна бэ. А? Байна. Хоёр байна. Тийм үү? Аа. Энэ таны хүлээгээл энд байгаа Энэ надад өгч. За. Аа. Одоо чи хаана байгаа вэ? Надад Тийм авсан уу? Transfer items-ийн дарвал бүгдийг авна. Одоо зүүн дот энийг дарвал. За би доош. За одоо тэгээд За та ер нь ганцаараа дээр чадах уу? Дайрч чадах уу? Би ганцаараа юу? Аа. За би бүр яа гэдэг. Хоол байгаа юу? За барах уу? Барахгүй юу? Болгоод дээр. Түүгийг ингэж жаав чи. Авах хэрэгтэй байна. Түүхийн баг идэж чаа. Чи хаана юм? Би өөрөө Би доор байна. Саянаас түүхийн үед идсэн. Болгоод На мууц махаж идэхээр нэрээ хорддоо ш. Идээд үздэг. Би чамаар буцаа гарч юм байна. Энд байна хөөй хөөй. Хөөй. А за. Би тийш яваад нөгөө агуугаас бахан цэснүүд аваад ирээ. Тэгээ ядаж нэг малгай толгой гутал хувцас өмсөд байгаа. Одоо амжих юм уу? Би? Зүгээр ээ. За. Би амжуулна. Та зүгээр те гоё те. За, манай Байхаа л бод. Armor хийгээ л зогсож. Armor хийж байна. Окей. Окей. Шууд дайрна одоо. Дайрна ингэнэ. Ой барах уу? Ер нь гайгүй. Танай хамгаалтаа бэлдэж байгаарай итгэн. Ой ёо за. Ой гэс мод аваарай. Мод аваарай ой. Хамгаалтаа бэлдсэн чинь нэр шүү. Бид хоёр давших төлөвлөгөөрөө ороод эхэлж шүү. Ой ёо. Энэ хоёр ингээд ухаа. Үл та нар. Яана. Зүгээр энэ хоёр зүгээр ядарна гэж жоохон манай юг зүгээр нуруу Таны armor ыг энэ тавьчих. Надаа хийгээ тавьсан. Хуруу татаас хийхгүй. Оо. За надад бүр зэвсэг манай хүн бэлдээ тавьсан байна. Харна. Манай хүн ч гэсэн надад axe бэлдэж өгсөн. За. Axe. Жоохон цусаа ихсэж. Цусаа дүрч те. Тэгээ цусаа дүргийн шууд дайрвал. Өө яна энэ юун дээр дарагдчих юм? Юу ихтэй бтэ. Хоолоо болгоо зүгээр юм байна. Тэгээ дайрцгаая. За эдгээр угаасаа нэг хоол моол янз бүрийн юм хийчихэл угаасаа дайрах юм байна. Тэгэхээр хоёулаа бол хангалттай цаг байна. Би гэс за юу. Манайх төмөртэй болсон шүү. За төмөргүй. За одоо би жоохон одоо олборлолт хийгээд хийзээ. Олборлолт уу? Тийм жоохон юм олборлоод. Тэгвэл бас арай дээр ах гэж би бодож байна. Цусаа нөхцөн те. Тэр нөгөө юмаа олоод авчвал. За ер нь дүүрч. Номсон баялаа хийж чадахгүй. Энийг залж болох нь залж чадахгүй юм байна. Нэг ийшээ тавьчих. Барна л та. Нэг ийшээ тавьчих. Энийг яг үүндээ нийлүүлчихэж болох уу? Нийлүүлж болох юм байна. За би баахан ашгүй хүрэл олчлоо. Тэгэхээр хоёулаа нэг хөлөндөө углах юм хийгээд тэгээд За маргадаа би чамд илүү сайжруулсан armor хийсэн шүү. Тэгэхээр нэгэд бараг болох. Байгааг нь хоёулаа тэгээд зэвсэг хийгээл. Энэ хоёр яг төмөртэй болчлоо тий. Зүгээр аа зүгээр. За маа маргадаа чамд энэ барна уу? Нэг үе. Тэгээ энэ сүхээр цөхөр үсэрч байгаад вертикал. За дайрах уу? Йоо, ямар аймар хүмүүс өө. Яг нэг 5 минутын дараа дайрчих. Өө ёо бар. Оо ямар Diamond баг ялна нураа. Хүслээ ирээрээ. Очих чинь очих чинь. Эд нар сэвтэй болчихсон шүү. Би чиг бариад гараарай. Барих блок байгаас тэ чулуу гараад Юу дэш. бүтсэн бэ? Сайхан бариад гараад ир. Ирж байгаа юу зэ? Үгүй. Үгүй. Аль бэлэн биш байгаа юм биш үү? Газар байгаа тэр яас. Тэгвэл гинт гинт очиад Одоо чи Би яг Э хөөхий ай бүр бэлэн бус. Яана чи хүслээ. хүчлээ. Одоо ингээ бүх юм дуусах нь байна штэ чи хүслээ. Гайгүй юм хүслээ. Зүгээрээ. Багтаа ингээ чи хүслээ улам ингээ тэ зүгээр унсан буцаад босох хүч бол надад. Бэлэн үү бэлэн үү. Хамгийн гол сэтгэл зүгээр штэ. Ээ, сэтгэл зүгээр дээр. Буцаад босох хүч надад байна. Чи хүслийг ингээ алдаа хийсэн дээр хоёлаа нэмээд дэвслэх хэрэгтэй байхгүй. Аа. Би эндээс гэс нэг хэдэн зэвсэг хийж авчиад одоо очлоо. Амжихгүй дайш хүслээ. Амжнаа. Амжнаа за юу. Амжнаа. За чи хүслээ чи бафан дээр харж байгаа хөөж аль шууд. Шууд дээрлэх. Хөөе. Йоо. Яа юу болох юм Ямар аймар. Хажууч байгаа шүү дээ чи хүслээ. За зөрөө. Манай хүний ганцаараа юм байхад яаж байгаа? Чи хүслээ чи энд байна. Энэ хэн бэ? Oh my god, oh my god. Ой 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 миний цус баг байсан юм аа. Зүгээр үсэрч байгаа зогчоо. Үгүй манай хүний пойж маргатай зугтаарай. Үе. Яасан бэ чи хүслээ? Сахуу. Оо ямар. Ой яах вэ? Энэ үү яаж байгаа юм бэ? Яасан бэ? Манай хүнийг яаж байгаа? Үгүй яаж байгаа? Юу Яаж байгаа? Яаж байгаа? яаж юм аа. Яаж байгаа? Үгүй энэ альч байш барьж ирээ. Байш барьцсан. Нэ энэ Байш барьцсан ой. Байш хийж шууд нураа. Үгүй, болиоч. Яаж наа? Үгүй намайг нэг битгий зодвол үгсэн чи яах вэ? Аа, ёстой мундаг. Оо, янз. Тэгэж би өөр хагас. Үгүй яана. Ой ой. Хоол өдөр маргатай. Яана одоо ингээ айлын одоо байшин гэр оронгийн нураагаад одоо энэнийх нь доор л нөгөө юм нь байгаа л ах та тий. Автар. Яач. Очоор яа. Оо, энэ надад нэг харагдал хэллээ. Аа. Ой ёо, худлаа ирсэн наач. Нэрээ. Нэрээ хөдлөгдсөн бол яах вэ? Нууц юм шиг байл. Харин. Үгүй байна. Үгүй байна, үгүй байна. Манайх байхгүй, нан чин юм байхгүй. Нан чин юм байхгүй зүгээр юм байхгүй. Наа өгдөггүй юм. Олдож байна уу? Олддоггүй. Нууц. Йоо. Тэгвэл нууц байна. Өө энэ нууц юм болоод яаж болох? Ер нь Надад байна л та. Аа чи энэ чи дахиад Намайг олох юм бол та хэд авч чадах байх. Аа зогсож байгаа юм уу? Оо юу юу. Зогссон шүү дээ. Тэр аймар Би худлаа ярьж ажиллаж байна. Үгүй юу гэж тэ. Тэ. Ээ олц. Тэ болооч тэ. Үгүй. Энэ гараараа зодолдох нэ. Эрүүгэн за. Oh no. Угаасаа шалтан гараар үзэхгүй л юм. Хаана вэ? Одоо ялцсан уу? Ялчлаа шүү дээ байлаа. Өө. Сүнэт юм уу? Ой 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 за байхгүй. Таны ер нь цус хэд болсон? Нэгэн цэстэй. А? Нэгэн цэстэй. Оо. Я маргатай хоёлаа энэ дотор нь байгаа юм уншаад үзье. Ийм юм байна дотор. Айлын багийн. Шууд өрсөл очоод ухчих л дээ эднийхийг. Та нар тэгэл наана байж л. Үгүй дөө би гэс очиж ухчаал те. Танайхыг онгойлж харчаал. Оо хэд. Энэ юу юм? Хаана тааш юм? Яач уу? Аа газар хайцсан шүү дээ. Аа. Танаа ном. Танаа зүрхч. Хайч ч юм өгч. Юу? Тийш тэнгэр рүү гарч байгаа моос ирээд байгаа. Аа, баярлалаа. Яаж наа? Наашгүй наашгүй. За хоёулаа ойрстой бид нар өөрсдөө зүрх ямаал юм байна. Аа за. Дотор нь юу хийсэн? Дотор нь ийм байсан байна. Одоо харъя л та. Ингэнэ. За. За. За ер нь бол ойлгочлоо. Та нар өөрсдөө уншихгүй да ийм авч болох байсан байна надад. Оо ёо. Маргадаа. За уншия. Clutch Game Show. Чангаар уншаарай. Өгөөч. Clutch Game Show-ны нууц эрдэнэсийг олсонд баяр хүргье. За тэгээрэй. Ямар шиг харъя л та би бас тий. За өгч. Wow guys, өнөөдрийн дугаар маш сонирхолтой боллоо. Guys, би бол яг хувьдаа CTS угаасаа ялна гэдгийг мэдчихсэн. CTS угаасаа GOAT шүү дээ. Yeah, GOAT WCS CTS. Тэгээ мэдээж бас охин багч маань бас мундаг хүчиг өгөхгүй байх гэж бодсон. Гэхдээ харамсалтайгаар ялагдлаа. CTS-ийн багийн гишүүн болон CTS маш мундаг тоглолоо. Бас мэдээж охин багч бол түүний гишүүн. Нэг Тэгвэл шүү дээ тий. Хожиж хожоол Үлээ. Та хоёр одоо хэдэн удаа өгөх вэ? Бараг 10 100 өгсөн. Өгч чадах мянгаар гаруй өгч чадлаа гэж. Тэр өгсөн үү? Нэг нэг удаа л өгсөн. Би нэг унаад өгөх шиг болсон. Би нэг Enderman. Enderman яс. Бас шалдан явж байж бас Enderman-ийг одоо юугаар алах гэж чи? Мэдэхгүй тэгээд. Юу ч чадаагүй те. Харагдаад болохоор наалаа. Ямар зэвсэгтэйсэн? Үх гэж. Мэдэхгүй би бүр юм ашиглаж ирсэн. Нэг цохиулаад өгччихээс тий. Харин. Enderman ч угаасаа аймар л та. Нөгөө хоёр маань шөнө ингээд зовж байхад ингээд агуй дотор бид хоёр хөгжөөд ер нь илүү давуу эрхтэй болцсон л гэж би харсан шүү дээ. Ялч те full armor бол Хоёулаа хамаагүй илүү юм байна тий. Тийм ер нь та хоёр гэхдээ төмөр мөмөр олсон байсан. Манай талд түүн төмөр бараг тэсэн ажгүй. Төмөр олохгүй ч бид хоёр доошоо ороод бид нар агуйд унаж өгч байгаа байхгүй. Оо. Аа. Та хоёр тэр нэг шөнө нэг бие хамгаалж чадахгүй шөнөжингөө л зутрах шиг болоо тий. <laughs> Тэр нэг 5 минут бол ховн. Үнэ. Байн байн ер нь ингэж stream дээр нь бол тоглох боломж ер нь бол байхгүй тэгээд тэр энэ телевизэд баярлалаа. Оо нэрээ бас Тийм, ийм нэрээ. бэлэг байна гинэ. Айт маркет бид хоёрт ингээд та хоёрт бэлэг өг гэж гэж байна. Тэ зэрэг. Баярлалаа. Тий, хичээлээ сайн хийгээрэй. Хичээлээ амжилт хүсье. За энэ өрөөд бас та хоёр тэр камер руу орж байгаа. Аль камер руу лээ? Баяртай. Баяртай. За хэдүүлээ 7 хоног болгон энэ цаг дээрээ мэдээж дахиад уулзах болно. Dream TV-ийн албан ёсны YouTube хаягаас бас та бүхэн энэ дугаарыг үзэж болно. Тэгэхээр дараагийн бичлэг дээр уулзлаа. Түр баяртай. Түмэн үү? Түмэн бол тоглохгүй тийм. Түмэн бол болохгүй. Тийм дараагийн дугаар уулзъя. Bye. Баяртай. Bye. Bye.